Монцам агентлаг мэдээлж байна. Монгол улсын шалтар сайд инх төвшин бүгд найрамдах энтэг улсаас Монгол улсад суугаа элчин сайд Мохиндер Паратап Синхийг өнөөдөр хүлээн авч уулзаж бүгд найрамдах энтэг улсад суугаа Монгол улсын иргэдийг эх оронд нь авчрах захиалагт нислэгийн талаар санал солилцлоо. Уулзалтын үеэр шалтар сайд инх төвшин бид болж өгөл хамгийн том суудлын багтаамжтай онцгойор нислэг үлдгээр судалж байна. Энтэг улсын өнцөг болон бүрт олон хотод манай улсын иргэд тархан барьсан байна. Тиймээс аль хэсэгт хамгийн ихэр хүн олноор төвлөрсөн байна. Аль хот руу нислэг үлдэхөө зэрэг судалгаан дээр манай улсын онцгой комиссийн шуурхай штаб, гадаад харилцааны яам, элчин сайдын яам ажиллаж байна. Ирэх 7 хоног захиалгад нислэгийн хугацааг товлон тодорхой болгох үргийг улсын онцгой комиссийн шуурхай штаб төгсөн. Түүнчлэн нислэгээр ирэх бүх иргэдийг шинжилгээ гэнт хамруулах боломж нөхцөлийг ноён элчин сайд таныг анхааралтай авахыг хүсэж химэн онцоллоо. Элчин сайд Цинх COVID-19 халдварын цар тахлын талаар Монгол улс үнэхээр сайн ажиллаж байгаа талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг хараад баяртай байна. Энэ бол таны удирдлага болон таны хамт олонны ач тус юм. Манай улс 41 хоногийн турш 1 тэрбум 300 хүнийг тусгаарлсан. Бид Монгол улс иргэний татан авах асуудлыг бүрэн дэмжиж байна гэлээ. Өнөөдрийн байдлаар бүгд найрамдах энтэг улсаас эх орондоо ирэхээр 480 орчим иргэн хүсэлтээ гаргасан байна. Эдгээр иргэдийн 21 нь эрүүл мэндийн шалтгаантай, 164 нь оюутан, 260 нь насанд хүрээгүй хүүхэд, 44 нь бусад шалтгаантай иргэд юм байна. Харин бүгд найрамдах энтэг улсаас манай улсад 200 гаруй энтэг иргэн ажиллаж амьдардаг ажээ.